Үндэсний бүтээн байгуулагч Twin House Construction Company. Энэ хүнийг Бата гэдэг. Бата гэр бүлээрээ хөдөө мал маллаж амьдардаг малчин хүн. Батагийн хүүхдүүд том болж ихтэй сургуульд орох нас нь болсон тул Бата хотод байр авахар шийдлээ. Гэвч Батад байр авах их хэмжээний бэлэн мөнгө байхгүй. Мөн дээр нь ипотекийн 8% зээлд хамрагдах боломжгүй байлаа. Харин Батагийн хамаатан Дорж хотод саяхан байр авсан бөгөөд Бататай адилхан малчин хүн юм. Бата түүнээс зөвлөгөө авахар шийдлээ. Дорж хотод ажил хийдэг хүүгийнхээ нэр дээр Twin House Construction Company барьсан Дулаахан байр 2 хотхонд ипотекийн 8% зээлээр байр авсан бөгөөд урьдчилгаа 30% Twin House Construction Company-тай харилцан тохиролцож мал, ноос, ноолоор оролцуулан төлсөн байна. Харин Батагийн хувьд Twin House Construction Company нисгэд ашиглалтанд орох Дулаахан байр 3 хотхонд захиалга өгч байрны төлбөрийн урьдчилгаа 30%-ийг мал, ноос, ноолуур нэхий машин оролцуулан бүрдүүлж, үлдэгдэл 70% төлбөрийг байр ашиглалтанд орох хүртэлх хугацаанд боломжит нөхцлөөр хуримтлал үүсгэн төлж дуусгахаар харилцан тохиролцож байртай боллоо. Эрхэмтэнд зориулсан орон сууц худалдан авах бусад боломжит нөхцөл урамшууллуудыг танилцуулж байна. Та урьдчилгаа төлбөрөө төлөөд байрны үлдэгдэл төлбөрөө Twin House Construction Company-тай харилцан тохиролцож хүүгийн нөхцлөөр графикийн дагуу төлж дуусгах боломжтой. Эсвэл байр ашиглалтанд орох хүртэлх хугацаанд урьдчилгаан төлбөрийн хуримтлал үүсгэн бүрдүүлээд ипотекийн 8% зээлд хамрагдах боломжтой. Хэрвээ та 100% бэлэн мөнгөөр худалдан авалт хийсэн тохиолдолд танд онцгой урамшуулал болгож зочны өрөөний тавилга болон гал тогооны тавилга цахилгаан барааг бэлэглэх болно. Мөн дулаан авто зогсоол урьдчилгаа төлбөрийн үнийн дүнгээс хамааран 10-аас 15% хөнгөлөлт үзүүлнэ. Орон сууц худалдан авагч та худалдан авалтанд төлсөн хувь хүний орлогын албан татварын 3 сая хүртэлх төгрөгийн буцаан олголтыг бодитоор хүртэх боломжтой. Та ипотекийн 8% зээл авах нөхцөл хангасан тохиолдолд танд тусалж зээлийн бичиг баримт бүрдүүлж зээлд хамруулж өгөх боломжтой. Хуваарийн бизнес эрхлэгч та өөрийн орлогыг баталгаажуулаад дээрх боломжуудыг эдлэх бүрэн боломжтой. Улс эх орны бүтээн байгуулалт, иргэн бүрийн аз жаргалтай амьдралын төлөө бид чанарыг эрхэмлэж үндэсний үйлдвэрлэлээ дэмжин ажиллана. Харин та амар тайван тав тухтай амьдралын төлөө ирээдүйдээ итгэл төгс эх орондоо хийсэн хөрөнгө оруулалтын эзэн юм.